За, сайн байцгаана уу? Өнөөдрийн битэрийн шинэ бичлэг эхэлж байна. За, өнөөдөр битэр ямар бичлэг хийгэлээ? Гэрээ танилцуулна. Home tour юм. За, ингээ битэр өнөөдөр Тэшвэрлийн гэрийн home tour ыг хамтдаа хийх гэж байна. За, орцгоох уу? За. За, орц, хамтдаа оръё. За. За, чи За, ингээд бичлэг рүүгээ За. орцгоё. Чи За, нэг ийм байшин байна. За. За, одоо бүгдээрээ бишиглэх рүү орцгоо. Бишиглийнхаа руу орцгоё. За, ингээд хаалгаа нээгээд. За, ингээд өөрөөхөд өөд рүүгээ ордог байгаа. За, ийшээ харах юм бол одоо ингээд орж ирээд энэ ч хоолны шир харагдаж байна, тий? Энэ ч хоолны ширээ. За, ийшээ явангууд болохоор галтгоо нь харагдаж байна. За, ийшээ галтгоогоо харуулаарай. За, ингээд галтгоо харагдаж байна. За, ийшээ явцгаая. Ийшээ. Ингээд ерөөдөө зочны өрөөний хэсэг харагдаж байна. За, зурагт. Энэ зургийг харуулаарай. Энд ч нэг ийм гайхалтай уран зураг харагдаж байна. Ийм гоё. За, хийшгаа. За, бүгдээрээ чигээрээ яваарай. За, ийшээ харах юм бол бас нэг илүү хэсэг байна. За, тийшээ сууж болно. Ийм гоё сандалтай. За, энэ чинь болохоор, за, наашаа харуулаарай. За, энэ чинь болохоор зочны өрөөний энэ байл, те. Зочны өрөөний ариун цэвэр юу? Тийм. Ийм өрөөний хэсэг байна. За, ингээд зочны өрөө нь зочид ерөнхийдөө ийшээ ариун цэврийн өрөөндөө орно гэсэн үг. За, цаашаа харуулаарай. Энэ чинь болохоор ийм дүүш. За, ийм За, ийм гоё угаалтар байна. За, энэ чинь болохоор дүүшэнд орж болно. Дүүш. За. За, одоо бүгдээрээ хамгийн гол гол чухал чухал хэсэг рүүгээ явцгаана. За, наашаа гараад ирээ. За, тэр нэг дэлхийн мөрцөг байна. Тэрийг харуулчих. За. За, нэг юм гоё. За, ерөөхдөө бол нэг иймэрхүү. Айл байна. За, бүгд одоо гоё дээдлийн гоё гоё гол хэсэг рүү явцгаая. За, намайг харуулаа бичээлээ. За, энэ чинь болохоор ийм цаг байна. Гоё. Алтан ийм гоё. Цагтай, тий. За, энэ дотор юу юу байна вэ? За, ингээ гадаадаар явсан улсуудаас авсан сувенирүүд байна. За, ийм гоё. Энэ одоо гадаадаар явсан ердэл сүрнэнүүд байна, тий. Гоё алтан. За, энэ болохоор ийм гоё алтан цаг. За, энэ чинь болохоор одоо цайны, наашаа харуулаарай. За, энэ чинь болохоор гоё цайны аягнууд байна. Тийм ээ? Ийм гоё цайны. За, ийшээ харуулаарай. Энэ болохоор За, ингээ бүгд нь илүү нэг юм шиг хичээл хийх зориулттай. Илүү ширээ байна. Одоо ер нь бол энэ сүрнэрний ширээ болцсон юм уу? Арга тийм. За, одоо бүгдээрээ дээшээ явцгаая энэ. За, ингээд дээшээ гарья. За, араас тагаа яваарай. Харагдаж байна уу? За, энэ ч гоё Мона Лизагийн зураг байна. За, энэ нэг харуулаарай. Ингээд шатар өксөд гараад ирэнгүүт Мона Лизагийн хөрөг энэ харагдаж байна. За, ийшээгээ түр энийг хаачи. За, ийшээгээ бүгдээр орцгоё. Энэ болохоор манай бишрэлийн аав ээж хоёрын өрөө, тийм ээ? За, ингээд гоё. Ийм гоё том өрөө байна. За, өрөөгөө гоё бүтнээр нэг харуулаарай. За, энэ ч гоё ийм гоё. Аюу гоё тол байна. Энэ толио харуулаарай. За, ийм гоё тол. За, энэ болохоор хувцсных нь шкаф. Тийм. Хувцсных нь гоё шүү, гоё гоё гэрэл мэрэлтэй. Та харагдаж байна уу? За, дуршлуулаа явцгаа ийшээгээ. За, ингээ харагдаж. За, ингээ гоё. Агт руугаа таардаг байгаа. За, одоо тэр гоё байгалаа харуулаарай ингээд юм. За, энэ зайсан тул харагдаж байгаа, тийм. За, ийшээ. За, ийшээ ингээд гоё харагдаж байна. За, ийшээ. Ингээ богдуул харагдаж. За, ингээд шууд богдуулаад. За, ерөнхийдөө ингээд одоо эдний гашааг ингээд сайхан харуулъя. Гашаагаа нэг сайхан харуулчих. Энэ чинь нэг юм сандалтай. За, энэ чинь нэг юм арслантай. Гоё арслантай. Тийм гоё гашаатай, тий. Гоё модтой. Тийм гоё. За. За, орцгоё. За, ингээд эдний гоё тактик харууллаа та бүхэндээ. За. За, ийм гоё. За, энэ өрөөгөө нэг харуулчих. Гоё ингээд суух сандалтай гоё. За, ийм гоё өрөө байна. Гоё суух сандалтай. Ийшээгээ болохоор ийм эний чи юу гэдэг лээ? Мэдгүй, сандал. Ингээд дүүжин дааж нэг сандлаа. Энэ юу вэ? Цэп байх юм. Сейф. За, ийм гоё мөнгөний цэп. Аа. За, наашаа явцгаая. За. Ингээд ийшээгээ мэдээж зурагт байна. Энэ хамгийн анх мэрэгэнгээд бас манай найз байт, тий. Тэрнтэй ингээд энд хамгийн анх энэ дэр PlayStation тоглож байсан санагдаад ах юм. Тий. Энэ дэр энэ зургатан дээр хамгийн анх PlayStation тогложлаа. За, ийшээ харуулаарай ийм гоё. Ийм гоё унтлагын өрөө. Ор байна. Ор. Гоё. Тэр зураг мураг ингээд ийш нь энийг бас харуул. За, наашаа явцгаая. За, энэ ч гоё юм. Бас нэг жижигхэн хөрхөн буйдан байна ингээд ярихэд. Жижигхэн хөрхөн буйдан байна. За, тийшээ харах юм бол гоо сайхны ширээ байна. Ерөнхийдөө гоо сайхны юм гоё ширээтэй байна. За, ийшээ бүгдээрээ хамтдаа явцгаая. За, энд бол мэдээж бас хувцсны шкаф байх шиг байна. За, ийшээ явцгаая бүгдээрээ. Энэ чиглэл хаана вэ? За, мэдээж энэ унтахны өрөөний одоо 0 байгаамаа. Ариун цэврийн өрөө байгаамаа. Бас ширээтэй фитнесийн төхөөрөмжүүд яадаг төхөөрөмжүүд вэ? Дасгал хийдэг. 0-д дасгал хийдэг байна шүү дээ. Фитнесийн төхөөрөмж. За, энэ хараа ийм гоё. Одоо маш том гоё байнтай. Энэ болохоор хувцааны дээр эндүүдэдэг. Энд чинь болохоор нүүр ариун цэврийн нүүр амаа угаах. Одоо угаалтар хоёр угаалтартай юм тий. Хоёр угаалтартай. За, ийм гоё ариун цэврийн өрөө байна. Энд чинь болохоор эндүү хувцас эндүүдэх зориулттай. Эндүүний юу байна? За, бүгдээрээ тэгвэл одоо нөгөө өрөө рүү хамтдаа орцгоё. За, нөгөө өрөө рүүгээ ингээд явна гэсэн үг гурав хэдүүлээ. За, ингээд шууд ийшээгээ одоо манай бишрэлийн өрөө байгаамаа, тийм ээ. За, ингээд миний өрөө л орцгоё. За, ингээд та нар харж байгаа бол энд хоёр ор байна. За, энийгэд хоёр сандал байна. За, энэ ингээд PlayStation 5 маань байна. PlayStation 5. Тэгээ энгээр тэгээ миний чемодан, тэгээд нэг PlayStation 5 маань хайрцаг байна. Ингээд шүүгээ. Тэгээд за энд ингээд 0 ингээд 1 угаалтур толмол ингээд байна. Энэ ингээд манай өрөө маань. За. За, энэ ингээд Minecraft-ийн торч маань байна. Grimix-ийн дэлгүүрээс авч ирсэн. За, энэ ингээд PlayStation 5. Би GTA 5 тоглож байна. GTA 5 тоглож ийсэн байна. Тэгээ ингэ те ингэ GTA 5 маань. Одоо ингэ GTA 5 тоглож. За энэ одоо энэ PlayStation 5 маань бол за энэ PlayStation 5 маань бол PlayStation 5 Slim гэж загвар одоо 2023 онд анх гарч ирсэн тий. Тий ингээ загвар байгаа. Багтаамж нь бол 1 терабайт. 1 терабайт багтаамжтай. Тэгээ ингээ PlayStation 5 Slim гэж загвар байгаа. Ингээд үнэ нь бол 2 сая 400 төгрөгийн үнэтэй. 400 мянга. Тийм 2 сая 400 мянган төгрөгийн үнэтэй. Хайрцаг харуулаач. За тэгээд хайрцаг маань энэ хайрцаг ингээд тавьсан байна. За энэ маш PlayStation ингээд зургатнаас алгаад зөө тоглож байгаа тий. Тийм. За одоо бүгдээрээ за тийм. PlayStation 5-аа тоглож үзье. За. За ингээд ерөөдөө сум дуусчихжээ энэ уунуудынх нь. Энэ сумнууд нь яасан юм? Цагдаад баригдчихаар сумгүй болчихдог байхгүй. Цагдаа нь сумыг хураагаад авчихдээ. Одоо яаж сумтай болох вэ? Код хийгээд сумтай болчихдог. За энэ яах вэ? За ямар ч байсан одоо ингээд энэ L дээр болохоор одоо ингээд юу яаж байгаа үстэй. Ерөөхдөө. За энэ R2 дээр ингээд цохино тий. За энэ болохоор за R1 дээр болохоор яаж юм? За L1 дээр болохоор ингээд буунуудаа ингэж гаргадаг. Буунуудаа одоо энэ за буутахаар болохоор энэ R2 дээр гаргах хэрэгтэй. Тэгээ одоо сумгүй болчих. Дөрөв орхисон болохоор. За энэ машиныг одоо лож үзвэл. Хүй. За нэг иймэрхүү. Одоо өөр ямар тоглоом байгаа лээ? За Spider-Man 2 байгаа. Тэгээ нөхөө UFC 25 байгаа хөлбөмбөг байгаа. Тэгээ нөгөө нэг Tekken байгаа. Тэгээ нэг машинтай тоглоом байгаа. Машинтай уралддаг. Ер нь PlayStation болохоор гоё байдаг. Тийм гоё шүү дээ. PlayStation-ыг ер нь ингээд ярьдаг. Жинхэнэ одоо ингээ энэ дээр капиг ав. Тэгээ компьютер дээр тоглохоор арай гоё. Компьютер дээр тоглохоос илүүтэй гоё тий. GTA 5 тоглолоо гэж бодоход. Тийм нөгөө том зургатан дээр тоглож байгаа болохоор илүү гоё шүү дээ. Шууд энэ CD-ийн хэсэгт нь худалдаж авангуудаа юу яаж байгаа. Ингээ шууд ингээ тоглож байгаа. Чи 2 сая 400 мянган. Тийм. Худалдаж авсан. А энэ хайрцаг нь нөгөө CD-ийнх нь хайрцаг. CD-ийнх нь хайрцаг нь ийм хайрцагтай. Энэ болохоор PlayStation 4 гэж байна. Аа нөө тийм ингээд PlayStation 4-ийн CD-г авсан байхгүй юу? За ийм гоё CD байна. GTA 5-ын CD байна. Зэрэгт өнөөдөр ингээ бид хоёр бишрэлийн гэртээ гоё танилцлаа тий. Бишрлийнхтэйгээ гоё танилцлаа. За ингээ та бүхэн бичлэгээ үзсэн болвол subscribe, like дарахаа мартаваа. Like дараарай, subscribe дараарай. Subscribe дараарай. За одоо бид хоёр жоохон байж байгаад хажуу талын хонхон дээр нь дараарай. Хонхон дээр нь дараарай. Хонхон дээр дарснараа танд одоо мэдээлэл очно гэсэн үг. Тэгээ мэдээлэл очихлаар бид хоёрын бичлэгийг одоо миний бичлэгийг ер нь цаг одоо адалгүй хүлээн авах үзэх боломжтой гэсэн үг.